өөр ер нь өөртөө тухтаагаар л хэлэх хэрэгтэй. Тий. Минь ямар мэдгүй одоо нэг болж байна. Гэхдээ яг нэг тийм нэг юм юу гэдэг юу. Юу гэсэн сайн мэдгүй нэ. Одоо болж байна. Болж өөр нааг анзаарахгүй шүү дээ. За болж юм алж байна. Тэгэхдээ айгуу сонио одоо ингээд иймэрхүү нэвтрүүл ингээд үзэн штэ тий. Үзэхээр ингээд яг одоо үзэгчийн нүднээс бол эн чинь ингээд айгуу тийм нэг бүх юм зэгцтэй одоо нэг юм байгаа штэ. Тэнгүүд яг ингээд нөгөө талд нь ингээд гарчих тэр энд ингээд нэг хідэн нөхдүүд ингээд наашаа хараа суучихсан тий. Ингээд юм ингэсэн тий. Одоо ингээд яах нь вэ? Тэгээ тэндээс ч нэг гэрэл эндээс ч нэг юм камернууд ингээд юм сараалжсэн нэг юм юугүй тий. Тэгээ айгуу тийм сонин өөр санагддаг л да. Ингээд би бас нэг жоохон яг үндэ бол сандрал нөө байхын үед бол байна. Ягаад тэгэхээр нөө нэг өмнө ер нь энэ тэнд хүмүүсийн контент нэг орчин штэ. Тэгээ нэг орчноо мэдрэхгүй жоохон хараал өрөөл хилдэг ч юм уу яадаг ч янз бүрийн болчих штэ. Тэгээд нөгөө комент битүү ингээд хараалгачдаг хөөг. Тий. Тэгээ тэнгуү чи нөгөө нэг яг би тоохгүй гэж байгаа боловч бас нэг жоохон тийм нөгөө нэг хүмүүсийн нэг юм нэгнийгээ одоо дийсэлч мэслэгтэй хилдэг амар үгнүүд үүдэг штэ тий. Нэг юм айнстай амар орсон байна мэн ч юм. Тэнгуүт нэг жоохон тэрэд санаа зовооддаг хөөг. Тэгээд нөгөө юуг нь ч бас алаад байгаа юм шиг тий. Үгүй штэ. Чи тэгвэл эхлээд нэвтрүүлэг найруулж эхлэх үү? Эхэлцээ яваалгаад гэж ойлгоод тий аим тийм. Чи тэгвэл ац гэдэг үгээ тайлбарлаад өгч л дээ. Тэгэл чи цаашаа хэлж болно шүү дээ маань нэвтрүүлэг. Ац уу. Болон тэ найруулж чаа. Тийм. Яг нөгөө хэлж байгаа тэр чинь гэхдээ юу штэ. Яг утга нь гэх юм бол одоо та хэд нөгөө нэг ийм хэлбэртэй мод байдаг штэ. Тийм. Одоо нэг юм тий ац мод гэдэг газар дэж байгаа нөгөө дээр нь ингээд мах зорж байгаад ингээд юм эргүүлж түүдэг гал мал дээр шарж мардаг. Тэнийг тийм утга байх шиг байгаа. Тэгээд шатрын морь ингээд нөгөө нэг ац 51 гэж ярьдаг байхгүй. Тэр нь болохоор одоо ноён биш тэрэг тэмээч гэдэг юм уу тий олон юм руу голд нь очиод бүгднэрийн зэрэг дарьчаар тэр чинь бас морины ац болчдөг байхгүй. Ер нь бол тэгээд дээрэс нь ац гэдэг чинь нэг юм өгөх гэсэн утга байгаа. Ямар тий өгөх гэсэн утга юм биш. Би яг сайн нарийн сайн мэдгүй. Гэхдээ ингээд дээрүүд ингээд одоо юу гэдэг нь хуучин хэлэнд мэл нэг манд ац гэдэг юм бол жишээ нь надад өгөх гэсэн утгатай болчдөг ч юм уу. Мэдгүй яагаад юм зарим хүмүүс авцар гэдгийг ацар гэж яриад байдгийг болч юм уу тий би яхаа зүгээр бүх юм таамаг гэж чи өөрөө уншсан ном ч юм уу. Гэхдээ байхгүй эн чинь зүгээр хальт дандаа нэг юм чихний ажуугаар ингээл өнгөрсөн юмнууд байгаа байхгүй. Ац гэдгийг чинь хараадах. Ац гэдэг. Утга 2 салаа модл гэж гарч ирэх байна. Монгол хэлэнд хэд утгатай шууд утга нь салаа 2 салаалсан хэсэг жишээ нь модны ац замын ац. За шилцэн утга сонголтын цаг хоёрын талын дунд жишээ нь амьдралын атсан дээр ирэх. Атсан шалаа гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Атсан шалаанд орчлоо. Тий. Аа юу тий одоо 2 сонголтын чи хоёулаа л муу гэсэн л утга юм шиг байна ер нь бол. Заримдаа хөнгөн бүдүүлэг гинэ. Эсэргүүцсэн өнгө агуулж хэрэгэлдэг ихэвчлэн сөрөг утгаар жишээ нь ац гэж уурсан өнгө тонор хэлж болно гинэ. Одоо хараалын үгнүүд ингээ олон төрөл байгаа шүү дээ тий. Тэгэхэд ингээ зарим нь бол жишээ нь хүний сэтгэлд айгүй тийм муухай одоо хүнд тусгаар хараалын үгнүүд байгаа шүү дээ. Ингээ үнэхээр гомдоохор ч юм уу тий. Тэгэхэд ац гэдэг чинь бол хажуугаар нь хөнгөн гэж яваад байгаа хөөх. Тэгээд надад бол яг тиймэрхүү санагдтыг. Ер нь бол тухайн нөхцөл байдал ингээ дороотсон ч гэдэг юм уу тэнийг байдалд орсон ч гэдэг юм уу. Тиймэрхүү одоо шоглсон байдлаар ашиглаж болж байна. За эсвэл бас үгэнд хүч оруулах юугаар ингээд хариг. Тэгээ нөө байн хэлсээр гадны цаанаа нэг тийм байсан өвдстэй үг мөх юм шиг болоод яг зүгээр л одоо тухайн нөгөө контекстоос хамаарат ингээд янз янзаар ашиглана гэсэн. Тэгээ одоо би ер нь муурандаа ац гэд нэр өгсөн шүү. Харин тийм хэлээд би чинь бас мууртай шүү дээ. Чи бас толоотой тий. Би багтаас манайх хэдэн жил төлчихсэн. Темка гэдэг толоотой байсан. Темка? Тий. Манайхыг Лиза гэдэг. Тэгээ ер нь бол тийм байна. Тэгэхээр ер нь бол яг тухайн ац гэдэг үгийнхаа ац гэд тий ингээд яг яаж хэлж ийн нэ ац гэд ингээд бас тэгж хэлэх юм уу? Уу ах тэгэл ер нь өөртөө тухтаагаар л хэлэх хэрэгтэй. Одоо мэдгүй ингээд та үзэж байгаа хүмүүс гайхаж байгаа тийм хоёр хүн суудсан ингээд хараалын үгний юуг ингээд олон талаас нь хараалын үг биш шүү дээ. Өгчээсээ хар хүүр гэдгээс ямар нэг ац гэдэг чинь. Ац гэдэг нь арай юу шүү дээ. Хамаагүй зэрхэн бод тийм. Дээр үед биднийг ч яах вэ? Хүмүүс ч хүүхдүүдээ хүчээс ар хүүр чи хаагур тэнээ дээрөө цусаараа тэгэлсэн мэгэлсэн энэ тэрэг гэл амар загнад гэсэн юм л шүү дээ. Гэхдээ минийх ихвчлэн би нэг ат царайлах гэдэг дээр л ашигладаг. Өглөө одоо нэг өглөөс хэрэглээ гэдэг тийм дүрс авч байгаа шүү дээ. Тэнгүүд тэрийг ингээд төсөөлөхөр тэр чинь нэг юм сонь эхлээд камера аваачаад
тэнцэнэ ингээд зоогоод тий сэрцэн баг босч байгаа шүү. тий зоongуудаа буцаад ингээд очиж гівцснэ. Хөнжлөө нөмснөө ингэж босч ирээд байгаа байхгүй тий. Тэр мөр чинь нэг л юм Ац. харин тий. Тэгээ миний ч болохоор би зүгээр ингээ өглөөс яг ингээд яг утсуугаасаа нөө уцаа авч чагаад унтж байгаа шүү дээ. Ингээд яг сэрэнгүүт үнэхээр тэр нэг юм ядарсан ч гэдэг юм уу тэр нэг юм угаасаа нөгөө царай муутай дээрээ угаасаа нэмээд тэр нэг юм өс ингээд яац нэг юм гэдэг юм. Тэгэхдээ тэрийг бол нөгөө бодит байдал гэж боддог байхгүй. Тэгээ би ер нь бол хинч одоо яг тэр юу шиг сэрэх боломжгүй гэж боддتي. Яг өөргий. Үнэхээр гэртээ камер суйрлуулдаг юм бэл чи ингээ босоод ингээ уцаа тавьчаад буцаад ингээ тэгснэ ингээд ядаж л амир ядаргаатай билээ би гарсныг бол 12 цаг дуудахтаа бичлэг хийж байгаа. бичлэг өчөд үү. Үгүй юус унтах. Яг нэг өдөр жишээ тэгэж болно. Гэхдээ ингээд өдөр болгон тэгнэ гэвэл наа чи нэг л тэр тусч байгаа байхгүй. Тэстэж ингээ хацуулж байгаа юм тэр. Үй манайха хүмүүсээ яг тэ сошиалын цаанаас сонсох яг хажуугаас нь сонсох хоёр хажуугаас сонсох нь хамаагүй зөөлөн сонсогдсон юм байна. Тэгтээ би тайлбарлуулсан болохоор юм. Тэгээд яг тэр яхаа хүмүүс нүг ингэдэг яхаа хүмүүсийн янз янзэр хүлээж авдаг одоо юм л хараал хэлдэг мэлдэг одоо бохор заван архитар суудаг муудаг энэ тэрэгэл нүү тэр ялангуяа томчууд ч юм уу заримдаа тэгж хүлээж авдаг байхгүй. Тэгтээ яг нүү тэр чинь нүг надад бол нэг юм бодит байдал нь илүү чухал гэж боддог учраас тэгээд ч амар нэг хараал хэлдэг гэдэг яг үндэ бис өөр хүмүүсийг ч юм уу нэг амар тэгж нэг харааж мараад юм л та. Тэгээд ерөнхийд нь нэг хараачаад ерөнхийд нэг эсвэл одоо өөрийгөө ч гэдэг юм уу те бас хүн нөгөө заримдаа ингээд нэг тухайн өдөр нь бүтээмжгүй ч юм уу хийцгүй өнгөрсөн ч юм уу те ингээд дөнгөж нэг юм өөрийгөө үгүй ядах ингээд нэг би өстой ац юм аа гэл тэгэл очиж байгаа байхгүй. Томчууд ингээд өөрсдөө хүүхдийг ингээд нэг юм хүүхд гэсэн нэг юмар ингээд харчиж байгаа байхгүй. Одоо хайрцагт оруулаад өөрсдийнх нь нэг төсөөлөл байгаа гэсэн. Тэгээ яг тэр төсөөлөлтөө аваачаад наачихсан. А тэрнээс нь ингээд зүрсэн юм гарангуудаа амар баламгадад байдаг гэх юм уу. Яг үндэ бол одоо жишээ сошиал медиа юм хөгжсөн тохиолдолд үед бол ерөөс нэг тийм хүүхэд одоо нэг юм гин цагаан цайлган мэлхэн ч юм уу эмзэг ариун нандин мандин тийм байхаа угаасаа болоод удаж байгаа юм. Одоо санаа манад бол илүү багасаа илүү одоо хөшин санаатай болцсон ч юм уу тийм ингээл баргийн мэдгүй юм байхгүй. Тэгээ угаасаа тэгэхээр чин тэдрэг чинь ингээд нэм хүүхэд гэдэг юмд оруулчингуудаа ингээд харьцаад их юм бол угаасаа хооронд хэзээ ч нэвтрэлцэхгүй болчих жоох. Тэгэхээр одоо тэр элдв янзын хаана хүлээс байх юм бол бүгдийг нь одоо нуурах хэрэгтэй. Тэгэл зүгээр яг болж байгаа процессыг үнэн бодитоор нэг сайхан ярмаар байвал яриад тэгэл. Тэгээ одоо тэгэл эцэг эхчүүд энэ хүүхдэд мэдхгүй эцэг эхчүүд аягүй олон байдаг шүү дээ. Ингээл янз янзын хэрэгтэй хүүхдүүд оролцолт олдогдол ингээл тэгэл. Өөрөөсөө манай хүүхд тийм шүү дээ. Манай хүүхд ингэдэг манай хүүхд гэдэг ба тэргээл те. Яг үндэ мэдхгүй байхгүй. За найрлагч асуух юм байгаа юу? Тэгээд хоёр юу нэг өөрсдөө ирээ явчих юм уу? Өөрсдөө ирээд. Тэгвэл тэр шал өөр юм ярьлаа шүү. За одоо хоёрт нэг entertainment хэсэг ба дуу таа. За. Манай ами ер нь хэр дуу сонсдог вэ? Дуу юу? Чамаар бол нэг 80 маяад оны дуу талхна. Завхлангийн дуунд нэлээд дуртай. Тийм үү? Тий. Амьдрал минь хөө. Айлгоо дуу хуурмэн гэдэг. Тий. Нөгөө далай гэд дуу мэдхүү. Овсын дуу юу? Тий нөгөө нуураар баян. Тэр чинь овсын дуу шүү дээ. Харт. Зөндөө. За сонсъё. За эхлээд даавыгаар 80 доо. За. Хаалгана. Ондрын хичээл 2020 оноос хойш. Ковидоос хойшоо гэж хэлчихгүй. За. За амигийн таах. Наа чи хүн болгон мэд юм шүү. Ямар ч Улаанбаатарын агаар гэдэг. Бадрууган. Тий. Наран зооны аав. Тэр хүн амар хүн байсан юм шүү. Тий. Кино минь хийдэг. Юу? Үнэхээр гайхалтай хүн байсан. Шинэ үсгийн багш шиг хийсэн юм биш үү? Би сүүлд багшийн найруулагч. Миний 2020 оных гэсэн үү? Тэг юу сүүлийн үеийн гарсан. Монголд шүү. Залуучууд хамгийн сонсож байгаа. Үгүй ямар гоё тод хэлж дуулдаг гэж. Дууных нь нэрийг мэдэхгүй. Гэтэ наа чи нөх хин үү? Тэрэш нам нь үү? Яа, дараагийн дуу. Яа. Одоо би тухайн үед би ингээд дуу сонсон бол би ядаж дуусных нь хоолоор таних нь шүү дээ. Хин шиг ами шиг тэгч би за цаашаа. За. Одоо минийх юм уу? Үгүй. Хиний дуу. Хамична. Мөн өөр шүү. Мөн. Гадаад дуу юм уу? Үгүй дээ. Айгаа өөрийнх нь дуу ёсч.
За ястаа мэдгүй наач орч. Гэхдээ одоо сонс. Энэ гадаад тоо юу? За ястаа мэдгүй үнэхээр орж ирэхгүй. Хаанаас нь чаас. Уута мэдсэ. Манайхан бүжиглээрээ. Ойтон цагаа яачлаа. Энэ нөгөө хар шантлаг гэж байсан байхгүй юу? Хар шантлагийн баска гэ одоо байна шүү дээ. Санаанд гүй чамтаа би учирсан. Хамтлагийн сонсч байсан байх. Гэтэ энэ дууг болцсон үнэхээр би нөгөө юу юм болов танай үеийн чинь нөгөө модерн токинг мокинг гэдэг шүү дээ тий. Тэгээ тэр юу юм болов гэж зүгээр хайлтдаг. Тэгээ баскагийн энэ төвшөөгээд хашийн бас дуучин зал байсан. Одоо нас орсон. Гэтэ энэс тухайд тэгвэл амар юм креатив юу л байсан юм шүү тий. За Ундраа хичээл татлах тоо. нэмэ. Частас лөө. Оо яг Би угс нэг сонсдог. Хайлчсан baby. Baby гэдэг байгаа шүү дээ. за дараагийн амыг таах. За. Үчин тэг хүлээлт юм уу? Гэхдээ наа чи ерөөсөө одоо манай үеийнхэнд бол нэг тийм юу юм уу биш шүү дээ. Дээр үе юм уу юу биш шүү дээ. Биш. Та нар гоё эргээд сонирхоод байгаа юм шүү. Ер нь яг хөө тийм магадлал байгаа. Одоо ч нэг хуучны юунуудын пензмензэн дахиж гарч мараад л энэ төр тий. Яг нөгөө нэг энтгтээ яг эргэж сонсч мостог магадгүй нэг иймэрхүү дуу сүүлийн үед хийгдэх болцсон учраас хүмүүс зүгээр яг эрэл хайгуулвал яг олоод сонсонгууд аюу гой санагдаж манагтаа тэгээд байдаг байна. Зэтэл би гэлээ. Гэтэ надад бол гоё энэ дуунууд сэргэж байгаа нь яг гэвэл дэндүү гоё ялгуутай тий. Тэгээ гол нь нэг сүүлийн үед чи эдрийг яг үндэ давах дуу гарахгүй байгаа учраас магадгүй би бас тэгжиж магадгүй гэж бодож байгаа. Тий. Тэгээ мод иргэн гэж одоо нүг хизээл 2 жилийн өмнө нэг тарпец өмдгийнтэй амир яасан мэт тий. Гудамжаар октод бүгд л нэг юм доогоороо ийм өвд буцаад ингээд өмсөд эхэлсэн байсан шүү дээ. Чи тэгвэл дуунууд сайн мэдж шүү дээ. За Ундраа хичээл татлах тоо. За энэ About нарийн үндэслэг гэдэг чинь CTS бэр бүгдээ системээр лайкад такси гэдэг. Лайкад агуулж жижиг бохтой. дууч нэг хаалт. хин Давай таша. оо 200 Тути бачка төг 18 гэдэг жинхэнэ амар олон залуучууд нэлээд дуу хийсэн тийм дуу. Баяр сонсчихсон уу? би сонсч ирсэн. Манай нөхөр болохоор бүр ингээд дууг нэг сонсч шүү дээ. Тэнгүүтлээ бүр ингээд нэр мэрийн үзэл хайгаал хагиш дуугийн сонсоод ингээ өөрийгөө гоё ингээ Цаашаа нөгөө цам момгийн ухаал тэд онд яасан ингэсэн тэгсэн нөгөө түүх мөхийн хамтлагийнх нь хинтэйгээ унтсан хинээсээ салсан инээ тэрэгэл тэ бүх нөгөө ховж юмнуудын бүгдийг ингээд нэвт нүхлээд тэ үгийн цээжлэл бүр ингээд үгтэй юуг нь утсан дээр хараал дуулаад ингээд идэх. Гэтэ яг уулын тэгж сурвал бас гоё юм шиг үлээ. Ягаад тэгэхээр нүг хийх дуунуудыг ингээд яг утгыг мэдэхгүй байж хата ингээд сонсч мосч байгаа. Яг нэг үгнийх нь утгыг ойлгож байлангууд бүр амар дуу. Одоо нэг юу штэ Абагийн Happy New Year гэдэг дуу гэдэг штэ тий. Одоо нэг тэр чинь ингээл одоо энэ тэнд баг багт одоо сургуулийн шинжилж гэдэг юм уу эсвэл одоо албан байгууллагын юугаар явдаг. Тэр чинь юу ч ямар ч тийм шинжилээр тавих ёсгүй дуу юм билээ. Одоо чинь ингээд утга нь яаж ийн гэсэн чинь өө 1 сарын 1 болцсон. Өчигдөр ингээд шинжил болоод аюу гой парти хийжсэн чинь өнөөдөр ингээд morning seems so gray so unlike yesterday өчигдөр арай чи юм байгаа. Одоо ингээд юу вэ? Тэр чинь бүр ингээд 2 дугаар бадаг мадаг нь болох тээр юу юм блэ? Одоо бидний ингээд өнгөрч байгаа одоо цаг үе маань үнс нормон дээр гарч иж байгаа шин залуу үеийг харахаараа би заримдаа жоохон айх юм аа. Эдгээр ингээд ирээдүйд одоо юу болох вэ гэдэг тий. Гэтэл одоо дахиад 10 жил өнгөрөхөд энэ хороод юу ч болоо билээ гэд утгатай. Гэтэл тэр дуу өөрөө 79 онд гарсан дуу дээр ингээд 10 жилийн дараа хороо ертөнц яах чинь билээ гэсэн чинь 89 онд нь битүү хаасайгу юуны хувьсгал гараад дуус баларалт тийрэлт. Нөгөө зүүнний нөгөө коммунист улсууд чинь бүгдээрээ арчсан. Үгүй наад тэр чинь шинжлэр чинь тэгэл хэвээр Happy New Year гэх ерөөс ямар ч тийм тэнд happy утга юм шиг байхгүй. Хоёр дуу таалгасан. Ер нь бол албаар залуучууд эргээд сонсож байгаа дуу таалгасан. Бид үе өөрч гисэн бид нэг дуу мэддэг бидний ерөөс соёл нэг шүү гэдэг санаа гаргаж ирэх гээд дуу нөгөө нэг мэдрэмжийг ингээд нэг юм хатгалсан байдаг шүү дээ. Ундраагч сая дуу
тэр нэг дээр үеийн хадууг сонсноо шууд бүжиглэхэд байх. Та Би бас бүжиглэмээр байсан. бүжиглэжсэн дөө юу? Би оюутны байран дотор нөгөө заримдаа бүжиг болдог байхгүй юу? Тэгэхээр манайс чинь тэрнийг юм жижигхэн коридортой баг энэ шиг коридорт чинь ингээд гарч ирээд бүгдээ ингээд бүжгэлдэг гэсэн байхгүй юу? Шагдар шиг үү? Тий. Ууж идэхээсээ илүү зүгээр ингээд тэгээд тэр төвшинг бид нар амбиах авчраад дуулуулад бид нар бүрстэй тэн дээр бүр ингээд бүжиглээд бүр амар гоё айгуу гоё байсан баг. Зэ. Маргааны хол сэрэгчгүй. Хийл та. Таарч. Хийл та. Зэ. Ерөнхий ивент тэтгэгч Green Gate International. За асуулт өөрийгөө номоор илэрхийлвэл ямар ном байх вэ? Та эхлэе хэлчих би бодож. Тэгэхээр надад шууд нөгөө нэг эхлээд би сая тэгж бодохгүй юу. Дан нөгөө нэг жижиг юм үргэлжлсэн үгийн зохиолоос жижиг өгүүлэлгээс бүтсэн ном гэж бодохгүй юу. Төвөр зохиолтой. Тэгсэн чинь үгүй юм байна. Тууж. Ямар тууж? Яг одоо нэг хүний амьдралыг төрснөөс нь өөхөх хүртэл ч гэдэг юм уу те. Тэгэл тэн дотор чинь хайр дурлал, ажил хөдөлмөр, найз нөхөрлөл бүгд орчдөг шүү дээ. Тэгэл ингээл олон дүртэй тэгэл олон үйл явдалтай. Тэгэл алдаж оноол ингээл явдаг. Гэхдээ минийх одоо сая ингээ ярьжсэн чинь бүр дуусаагүй тууж. Бичиж дуусаагүй байгаа. Дуусаагүй те. Тууж гэж бодогдож чинь зүгээр яг би өөрөө зүгээр уран бүтээлтэйг л хэлсэн ингээл. Тэгтээ хавцсан бол яг магадгүй чамин хавцсаж магадгүй гоё. Хатуу хавцтай тэгтээ тий. Дүр шиг нь байх юмсан гэж одоо хамгийн их хүчтэй бодогдуулсан нэг юу байгаа. Одоо тэр 5 дугаар ангитай би нэг юу лээ. Уртай амьсд PP гэдэг нэг ном уншихгүй. Тэгээ тэр ингээд амар ингээд ийм амар ирээн амьс ингээд дуртай одоо ингээд дуртай нэг юм охин байгаа хгүй юу? 12 настай. Аав нь болохоор ингээд дэлхийгээр ингээд нөгөө далайн тээвэр худалдаа хийгээд ерөөс гэртээ байдгүй. Тэгээд аавынх нь бүх хөрөнгө мөнгө нь ингээд нөхөртөр байдаг. Битүү алтан зоосон дунд амьдардаг. Тэгээд хамгийн гол нь тэр нөхөр ингээд гар нь ингээд хүч нь хязгааргүй. Ингээд юу ч үргэж чаддаг хөөхгүй. Ингээд морь зорж юм уу ингээд тийм дээрэмч ингээд янз бүрийн нөхрүүд ирнэ шүү дээ тий. Тэгээд сайхан ингээд өргөчдөг. Тэгэл ерөөсөө сайхан тийж ингээд янз янзын нэг эксплор хийгээл одоо яваад байдаг хөөхгүй. Тэр чинь нэг талаас амар баян. Тэгсэн ингээд ийм хүчтэй гэдэг чинь нэг тийм шал сонин комбо байгаа хөөхгүй. Тэгээд тэр хойд би яг тэр хүүхдэд амар атархаж уншиж ирсэн юм байна гэж. Би ч яг 5 дугаар ингээд яг нэг 11 2-тай байхдаа яг ингээд яг миний үеийн баачка тэнд зүгээр халаад байгаа хөөхгүй. Тэгээд ингээд ямар даварцсан баг яа гэж боддог. Одоо нэг супер патрууд юм биш үү? Амагийн хувьд Gen-Z гэхээр нэг юм Gen-Z тодорхойлсон 3 үг, Gen X гэхээр хамгийн их орж байгаа 3 үг. Өөрөөр бас ярьжлаа. 3 үг гэхэр ч одоо за Gen Z гэдэг чи одоо заавал яг 3 үг хэлэх хэрэгтэй юу те? Ер нь. Гэтэ яг хөө дэлгэрүүлсэн ч. Тийм. За технологийн үед өссөн. Тэгээд бэлэн зил өссөн. Арай жоохон нээлттэй байж магадгүй. Gen Z. Харин би X-ийг бодох дээр болох тэр яг юм дутуу гоцсон үед өссөн. Тэгээд дээрээс хүчрхийлэл дунд өссөн. Тэгээд жоохон хуучин гэж бод. Хүчрхийлэлээ. Тий. За Gen Z бол за мэдээж технологиг бол Gen Z-ээс ерөөсөө холдуулж болохгүй тий. Нэг тийм юу Gen Z би зүгээр юм боломж гэж хардаг байхгүй юу? Үе чинь одоо технологийн үе байна те ахаад нэг юм шинэ боломжууд гарч ирж байгаа байхгүй юу ч өөрчлөлт болох ч юм уу те тэгээд өөрийнхөө за Gen X бол хатуу дүрм бас яг юм нуугдмал хаалттай гэж байна үү тий нэг тийм дээр үед нөгөө ингээд сошиал байдгүй байл шүү дээ тий тэр арт юу болж байгаа яаж хийж байгааг мэддэггүй тэгээд тэр нуугдмал зөндөө сонь байсан байгаа байхгүй тий тэгээд жоохон бүдүүлэг санал нийлж байна. Gen X яг бүдүүлэг вэ гэх юм бол нөгөө дүрм дагсаар агаад тэр дүрмэл дагж байвал миний зөвгөө бодчихдаг. Тэр нөгөө сэтгхүүгээрээ бусдаа хитрхи нөгөө харилцагтай юм болгоомжгүй харьцдаг.
ер нь бол бид нар чинь ингэж өссөн штэ. Хүн бүр баг улчраасаа эхлэн туйлын айж авах аривч хамгач. Байж социалист улсын эд ширхэг бүрийг нүдлэн хамгаална гэх тий. За жинзийнэр бол мэдээж боломж үнэхээр байгаа. Өөрөөр байхгүй. Гэхдээ соёлтой өөрөөр. Гэтэ яг наад чинь бас заримдаа л жоохон сул тал болчихсон байсан. Тий. Өөрөөрөө гэдэг чинь нөгөө талаараа өөрийнхөө ертөнцийн төвөөгөө бодчих тал байна. Ер нь бол. Тий. Тэнгүүд өөрийнх нь одоо үйлдэлээс ч гэдэг юм уу үүсэх үр дагавар хариуцлага тэр юм дээр заримдаа жоохон заримдаа ч ер нь маш олон тохиолдол. Би ингээд гэдэг тэнгүүтээ ингээд одоо тэр гэтээ яг нэг талаар тэр нөгөө ингээд бид нар шиг ингээд ажиллаж байгаа хүмүүст аюу амар санагддаг байхгүй надаа. Эртхэн ингээд үннээ хэлээд те тэр олон өдөр ажиллаж одоо багийн ажиллагаач те нэг хүнээс шалтгаалаад нэг амар том төсөл унах магадлал өндөр шүү дээ. Тэгэхэд нэг л тухгүй байгаа дагааг өөрөө мэдрээд байгаа учраас ямарч явж байгаад тэгээ богино хугацаанд нэг 5 хоногийн дотор ч юм уу зүгээр чимээгүй хаяа явсан нь магадгүй баг тэр том эрсдлийг надад үлдээлгүй явж байгаа. Тийм бах. Тэгээд харсан. Яг хөө тэгэл тухайн ямар юун дээр ажиллаж байгаагаас л одоо хамаарх байх л та. Магадгүй жишээ нь ингээд за нэг зүгээр үүсгэний газар жишээ авахад магадгүй зүгээр тэр нөхрийн одоо тэр яасан ийсэн ямар байх нь үл хамааран одоо гэдэг үнэхээр цагтаа ирээд жишээ нээх ёстой байтал нийтгүй ч юм уу тийм ингээд нэг гэх мэт чинь яг хөө тиймэрхүү илийн баалаа инээдтэй жишээнүүд бол зөндөө гарах байх. За би чинь технологийн үед яг би энэ дээр урьдчилан нэг юм хэлэх хэрэгтэй. Одоо жишээ нь энэ үеийг өмнөх үеийнхнээс өөр мөр энтергээ ярьдаг шүү дээ, тий. Энэ болохоор энэ хүмүүсийнх нь өөрсдийнх нь тарих толгой юутай бол ямар ч хамаахгүй. Яг хүний потенциалын хувьд бол энэ хүн төрөлхтний бүх үеийнхэнд ямар ч ялгаахгүй яг адилхан. Тэнгүүд яг өөрсдийнх нь өссөн орчин тэрнийхээ нөлөөг шингээж авснараа л ялгагдаад байгаа шүү дээ. Одоо ядчил өмнөх үеийнхнийгаа бодвол нэг ядч Facebook нээх гэж хүүхдэрийн хүмүүс Facebook нийлэгдэх ч дээ. Тийм. За яг бэлэн зэлэн гэдэг дээр бол яг энийг бас заавал хэлэх ёстой. Яг тэгэхээр одоо тэр хоногийн хоол одоо юу гэдэг орой хоолны мах ч гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг зөвхөн маслтай талах ч юм уу. Үгүй шүү дээ. Бид нар ч сонголт Монгол бүх юм нэлээд тийм илбэг дэлбэг ариун айгүй сонио одоо за би 2003 онд төрсэн байхгүй юу. Тэгэхэд ингээд намайг төрөхөөс нэг 10 жилийн өмнө л хүмүүс ингээд талхан дээр очлоод ингээд алдчих малцаад ингээд тэгжсэн ингээд тэгээ бодоход жишээ нь ингээд яг мань митиг ингээд ухаан ороход л ингээд супермаркет юмнууд ингээд яатсан ингээд бүх юм ингээд юм байсан шүү дээ угаасаа. Тий. Чи нэг өөрөө гэдэг төрөнд хэлээдсэн. Энэ дээр ингэж бодоод байгаа. За яг сайн мэдгүй өстэй жигэн таамгаар босч байгаа. За одоо тэр хуучин дээр чинь болохоор ингээ хүн тэр нүг ийм хүмүүжлч гэдэг юм уу элдв юм 4 журам ерийг хаанаас их сурулж авах гэхээр ялч нүг ээж аав гэрүүлийнхэн шүү дээ. Тэгээд тэр чинь нэгээд яг эн чинь ирсэн чинь нөгөө гадны нөлөөнүүд нь айгүй хүчтэй төрж орж ирэл тэгэл тэрнийхээ нөлөөнд автаад нэг тийм за энэ юм өөр байж болох юм байна ч гэдэг юм уу энэ талаас нь бодоод үзье ингээд хийгээ. Магадгүй нөгөө нэг сайн талаараа бол ингээд одоо нээлттэй сэтгэлгээ бүтээл сэтгэлгээ энэ төр болж хөгждөг байх. Муу талаараа бол тэгэл нөгөө нэг элчгний чихэнд гэдэг шиг өстэй нөгөө ямар ч юугүй баримжаагүй барьцгүй нэг тийм нөхдүүд бас болох магадaltaй юм шиг байна. Ер нь л. X-ийг чи би юу гэлээ? Дутуу гоцоо гэсэн тий. За тэр бол угаасаа ойлгомжтой. Тий. Үлэм зэлмэн. Гэтэ яг X-ийнхнийг хэлэх үү миллениалуудыг бас баг хамарч хэлэх бах. Тэгээ эн чинь бол угаасаа ойлгомжтой. Угаасаа нөгөө суур хэрэгцээнүүд нь дандаа нэг юм хязгаарлагдмал байгаа шүү дээ. Одоо мах заханд орчуулдаг. Тий. Бас юм хандах хандлага нь өөр. Тий. Тэр чинь ингээд угаасаа нөлөөлөн сэтгэлгээнд. Тэгээ дээрэс нь хуучин гэдэг лөө. Энд гэхдээ ямар тэнэг тий. Гэхдээ алчгүй тэр болохоо нэг тухай зүгээр бодогдсон үг нь тэр. Тэгээд нөгөөх нь юу гэжлээ? Хүчрхийлэл төссөн. Тий. Би энэ дээр нэг юм юу уншижсэн. Нэг нийтлэл уншижсэн аахгүй. Тэгээд юу гэсэн бэлээ? Хаан мэт хөндлөгдөж өссөн үеийнхэн ба харц мэт одоо дарлуулж өссөн үеийнхэн гэдэг ч юм уу тий. Гэтэл одоо нэг тухайн үеийн хүүхд хүмүүжүүлж байгаа орчин болон одоо цагийн ингээд өсөж байгаа юмнуудыг ярахаар энэ тэнгэр газар шиг ялгаатай юмнууд амар их байна гэж байгаа байхгүй. Одоо манай нах зэгч мэгч ингээд ярьдаг байхгүй юм гэлээ. Өөстө бидний чи ингээд зодоод өстө орон дагуур ингээд оронгууд ингээд унь мөнээр ингэдэг байсан гэд. Би өөрөө хүүхдээ тгийж чадчих байхгүй ингээд тэр шал өөр юм яваад л юм л та. Уусаа нэг өссөн орчны ялгаатай байдлаас үүсээд янз бүрийн нөгөө тэр сэтгэлгээнд нь дадалч гэдэг юм болоод суудсан байгаа. Тэнгүүтээ харах юу мөргөлдөл тэгэл яж байгаа. Тэгээд тэр чинь жишээ нь хуучин үеийнхэн ч бол илүү нэг ахмад хүн ярьж байгаа бол зөв гэж бодчихлаа гэхэд одоо ч болохоор үгүй яг нөгөө бодиттой баримт юу юм уу чи яг юу лээ энэ зүгээр юм өөрийнхөө сэтгэл хөдлөл мөдөл одоо хувийн юм ма тулгаад байна уу юу ажлын байран дээр яагаад байна нөхөр гэсэн нэг тиймэрхүү байдлаар юмд одоо ханддаг болсон ч юм уу те. Иймэрхүү л зодон боддог байлгүй дээ. Нарийн яг батны мэдж байгаа юм байхгүй зүгээр таамаг л. Их сургуулиуд төгссөн байсан юм яасан. Тэгээд би годамд явжсэн чинь
тэгэж аягүй цөөхөн шиг явдагсан байхгүй юу? Аа. Машинтай нэг мэдгүй хэдэн ч юм байсан. Зөрөгтөө миний хөхийг ингэж явуулсан байхгүй юу? Тэгэхэд би хараа яар тийё гэл өнгөрчихсэн байгаа байхгүй юу? Одоо тэгэх юм бол бүр амар Трама. амар үстэй тий. Тэгэхээр ингээд цаг үе гэдэг чинь ингээд альч үе гэхгүйгээр ингээд цаг үетэйгээ цуг ингээд яваад байгаа байхгүй юу? Уг нь бол. Гэхдээ нэг юм санагдаад байдаг. Одоо нүг үе хоорондын ингээд юм ярьж байгаа шүү дээ. Ер нь энэ яг сүүлийн нэг 50 жилд юм уу үүссэн асуудал баг. Энд чинь яг үүсэл хаанаас юм бэ? Тэр нэг Америкууд тий. Гэхдээ тэдний чинь юу Монголынхаас бас жоохон өөр баха. Манайхан чинь болох тэр миний бодлоор нэг амар тэгж ялгарх юм байгаа юу? Ер нь нэг нийлэнхүүдээ дийлэнхтэй бас нэг яг үндэ ижилсэл гэдэг талаа бодвол Америкийн хүмүүс арай жоохон ойрхон байж магадгүй. Харин тэрийг албаар юу яагаад гэж магадгүй. Хуугаад гэж магадгүй. Тэр жоохон дим яваа. Танаа үеийнхэн чинь болохоор ингээд нэг олон хүний ярианаас би сонссон. Одоо 2000 оныг амар хүлээдэг гэсэн гинэ. Ингээд за гоё. За 2000 он болчихвол юм бол нэг тийм шал өөр ингээд бүх юм болж болох юм шиг те. Нэг тийм цаанаасаа ингээд нэг юм гítэл бүр зохион бичлэг хүчдэг, зураг зурдаг. Би ч энэ бүр энэ тиймэрхүү. За. Тэр 2000 оныг бид нар чинь одоо 1980 он зохион бичлэг бичиж байхдаа тий 2020 онд нисдэг машин кейсэл баг хүн ингээд нэг хуруутай болсон заяа. Компьютер дээр ингэж юм хийсээр хагаад ингэж хийсээр хагаад нэг хуруутай болчихсон. 2020 онд тэгнэ мэгэн гээл заяа. Ийм бүр ингээд амар бичлэгсэн байхгүй үнэхээр хүлээж ядчихсан байхгүй юу. Тэгсэн чинь маань нөхөр юм зураг зурсан гинэ. 2000 онд манай сургууль гэсэн зураг зурсан гинэ баг багтаа. Тэгсэн чинь сургуулийн яг тэрчгээр нь зурсан байна л да. За 2020 онд гэдэг мэдгүй. Тэгсэн чинь муу тавьсан гэсэн. Яг адилхан зурсан. Яг адилхан зурлаа гэдэг. Энд чинь 2020 онд энэ чинь энэ сургууль чинь бүр амар болно гэдэг муу тавьсан гинэ. Тэгсэн чинь хэвээрэл байгаа шүү дээ. Үгүй тэгсэн чинь амар хөөрхөн надтай юм ярьж суужсэн. Тэгсэн манай агч тэгэд над дээр муу тавьсан. Тэгээ би дээр очиод байсан манай сургууль миний зурснаас муудсан. Тэр нь бүр үннээсээ тий миний тэр зурснаас илүү муухай болцсон байлээ. Тэгээд яг сургууль нь хичээл нь ороод тэгээл байж илээ гэсэн. Тэгж бодохгүй юу? Тэгэхээр чинь юу юм шүү яг товчхон бол одоо саяны тэр нэг тэр наад жишээ чинь бол бас амар юун жишээ биш үү? Хоржонтой эвгүүдсэн жишээ биш үү? Тэгэхэд одоо яг ер нь яг тэр сургуулаар төлөөлөлөд амар олон юм хэлж болох бах. Ер нь. Тий. Яг хийж амар муудсан. За нарийнх чи өөр. Тэгээ за одоо челленж хагас орно. Тоглоом. Тэгээ буцаад нэг ярианд орно. Тэгэл та. За, рефреш хийх ба. Emporium Талын Монголын тансаглал брэнд энэ бүгд болохоор нэг бодлын дотор байдаг. Хамгийн их татаж авсан одоо тэр хэсгээс хойшоо за жишээлбэл энэ хүртэл татах юм бол энээсээ хойшоо авна. Бүр энэ хүртэл татах юм бол бүгдийг аваад тэг голныхаа асахгүйгээр гэсэн үг. Асах юм бол тасах юм байна. сая ширээдээ хүрэхгүй шүү хараа. Эхлэх юм уу? Би ч чичээд дулаа. За эхлэе. Дуус. Ингээд би айлта наа чи тасрахгүй шүү дээ. Тасрахгүй юу? Энийг бол наанаа асгацсан байхгүй юу? Ингээд би одоо ялтаа. Ой энэ бүр арай их асгацсан. За би юу хүртэл явж юу? Чацсан хүртэл юусан байна. Би эдгээр ингээд цуглал авчих юм уу те? Чицэрний авах нь байна. Тэгээд амбарч хийдэг. Тэгэл би идэж үзэдэх үү? За гомдол шүлгэж чинь борцтой цай гинэ. Борцтой цай гинэ өсөд. Жерки. Хатаасан жерки. Чи бас би тэр хоёул хатаасан жерки гинэ. Шар сүнэ чихэр хараа. Surprise Наа камерлын ингэ шар. Энэ. За энэ гоё. Энэ бол гоё юм байна. Машинд явж хат. Махан ямар гоё юм бэ? Харин тий. Борц. Яа гэдэг бэ? Энэ юу үзэн үү? Энэ нөгөө Монголд ийм ургат юм уу? Юугаар юу хийх бодол? Мэдгүй нэг юм Үзмний аймгийн ямар нэгэн юм. Үзмний аймгийн нэг турлаа.
Нэг ийм урт үзэн байдаг ч тийм. Энэ гоё амттай байна. За, цацрагны охоо өнгөн өөр Хийцтэй цай гэсэн. Энэ. Тэгээд харуулсан амттан гинэ. Нөө жерки борц гэдсэн чинь нэг юу үнэшээс юутай амар холбоотой төстэй. Түүх мөхтэй жоо холбоотой хаа. тийм шүү дээ. Нөгөө аян данд явахдаа маха Хоол гэж амар том цай эзлэхгүй зүгээр юунд аа. нэг үхрийн махыг юунд нь багтаагаад Тэр манай нэг 10 жилийн багш ирсэн. Тэгтээ тэр өнөө удлаас мэдэхгүй байна. Нөгөө нэг одоо борц чинь ер нь бол ингээд жижиглээд ингээд юу ачих тэр чинь аюу жижиг мөртлөө амар агуулмж нь хүчтэй байгаа шүү дээ. Дайсан нэг Монголд өгсөн Монгол цэргийн нөгөө ийм борц шүү дээ. Тэр чинь одоо амар удаан хугацаанд хэрэглэх хүнс байгаа шүү дээ. Бүгдийн нэг дор чанж идэ тэгээд үхсэн гэсэн. Яг өнөө удлааг мэдэхгүй тэгтээ юм зүр. За энэ бол бүр тасархаа. Дотроо хараа. Жижиг юм энэ борцогтой. Өстө тансаглал юм шүү. Гоё. За гоё юм байна уу? За мөнгө. За яа. За мөнгийг амьдралын зорилго уу? Эсвэл зүгээр хэрэгсэл үү? Та хоёр зүгээр л өөрсдийнхөө үзэл. Тодорхой шүү дээ. Хэрэгслэл шүү дээ. Гэхдээ энэ их сониосод би бол ингэж бодож байна. Одоо нүг мөнгө гэж юу вэ гэд нөө тухайн зүйлийнхээ мөн чанарыг ингэж ойлгох хэрэгтэй байгаа шүү дээ. Ер нь яг мөнгө гэдэг чинь юу юм бэ гэхээр за ингэж солилцоо төлбөр тооцооны хэрэгсэл ингэж эртээр үесээ юм байсан тэгсэн энэ төр гэл ингэж нэг юм. Хүний амьдрал уусаа яг үнэхээр зайлшгүй хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй. Гэхдээ энэ чинь нүг хоёр тишээгээ хуваагчаараа миний бодлоор бол буруу болчиход байгаа. За нэг дайлсын өнцг нь болохоор одоо юу гэдэг ингэж одоо үнэхээр яг бүх юмыг мөнгөний төлөө хийдэг ч юм уу одоо ингэж энэ тийм мөнгөний төлөө юуг зарах уу, юу зарахгүй вэ гэдэг нөгөө зааг ялгаж жоохон алдагчаад магадгүй нэр төр үзэл бодлоо одоо сүнсээ энэ төр те бүгдийг ингээд мөнгөний төлөө нэг тийм далилт байгаа. Тэр чинь амьдрахад амар айцтай. Тэр ингээд тэр чинь бүр ингээд утгаа алдаад бүр энэ dark-рал, deep-рал одоо бүх зав юмнууд руу орж байгаа. За эсвэл бүр нөгөө туйлмч их сайгунд амар утгагүй. Энэ нь бол жишээ хин нэгэн хүн ингээд за нэг ажил төрөл одоо бизнес ингээл чи мөнгө хөөлөө гэж загна. Эсвэл одоо юу гэдэг ингээд энэ охтууд мөнгө харддаг энэ төр гэл те. Гэтэл үнтэй яг үндэ эн чинь бид нар идэж уух, өмсөж уух, амьдрах орон байр сууц, машин тэрэг бүхэл юм тэрэгч явж байгаа нь үнэн шүү дээ. Тэгээ яагаад энийг зүгээр боддоор ингээ хараад за энэ яг юу юм бэ? Энийг ер нь яаж олох хэвтэй юм бэ? Ингээд яавал ингээ зүгээр юм бэ ч юм ингээ те. Ялгаа нь байхгүй. Тэгэхгүй эн чинь нөгөө тийшээгээ оцорчхоор ингээ жишээ нь ядуу байхыг ингээ нэг тийм романтик зөв сайн зөвлөч юм шиг. Тэнгүүтээ эсвэл баян хүнийг амар үзэн ядчих баддаг ч юм уу. Гэтэл энэ чинь нэг бодит байдал үннээсээ дандаа ингээд зөрчөд холдчиход байгаа байхгүй. Бүгд мөнгөнд дуртай. Тэгсэн мөртлөө мөнгөтэй үнийг үзэн яддаг. Харин тийм мөнгө чинь тэгэл ер нь бол хэрэгслэл шүү дээ. Бидний амьдрах хоолоо авч идэх бүхэл юмаа бид нар мөнгөөр төлж зохицуул мөнгө төлж амьдрч шүү дээ. Гэхдээ амар их мөнгө олох гээд ч юм уу эсвэл амар их юм хүсээд хитрхээ ингээд ядраад ахаар чинь одоо нүунийг би ингэж санагдсан л да. Одоо би яаж яах нөгөө өөрөө сайн мэдгүй өөрөө амар үрлэгэн тэгээд нэг юм сонин байнгын юуны асуудалтай найзуудаасаа мөнгө зээл явж байгаа хүн баггүй. Тэгээд тэнгуут за ингээд дими юмд ингээд үрээ тэрэггүй энийг ингээд хадгалж байгаа энийг ингээд өсгөж жагаад ийм юм ингээд авчихаа ч гэдэг юм уу те. Тэрийг ингээд зөв ашиглах өсгөж үржүүлэх тэр ухаанд ер нь мэддэг л баймаар юм шиг байна. Одоо мөнгө бол зөвхөн одоо мөнгө бол юу юм бэ энэ төр гэж яриач өөрөө шал юг болчихдог байхгүй амьдрал болчихдог байхгүй. Одоо хоёрт нэг юм зорьсон зорилго нэг юм амьдралын нэг зорилго байгаа шүү дээ. Яг тэр нэг ингээд хүрэхэд яг хэрэнд хүрэх хэрэгтэй вэ? Яг бүр яг тооцоод байгаа гэхээр. Монгол за кино өөрийнхөө мэддэг юм бол ярий те. Кино бол хамгийн азгүй урлаг яагаад гэвэл мөнгнөөс бүрэн хамааралтай гэж байгаа шүү дээ. Тэгээд тэр айгуу удаан үргэлжилдэг те. Дандаа жилжингээ зарлаг гарч байгаад 2-3 сарын дотор орлого нь орж ирдэг. Тэгээд би тэгж боддог байхгүй юм. Үйлдвэрлэл гэж бас хэцүү мөртлөөсөө гоё юм а те. Ингээл юмнууд нь үйлдвэрлэлжлээдэг те. Хүмүүс ажиллаад үйлдвэрлэдэг. Тэгээл тэр нэг ингээл гараад идэг. А кино ч болохоор яг ингээд нэг яг бидний өөрсдөө ингээд биеэр хийх юм болчиход байгаа байхгүй те. Тэгээд нэг кино хийчихэд ахаал шинээр бодоо, шинээр сэтгэл ахаал хүн цуглуулаад ахаал ингээ яваад идэг те. Америк одоо бүтэж байгаа үнийн дүнг сонсох юм бол монголчууд итгэхгүй. Бид нар бом. За чи хүү анимашныг чи хийдэд босдгийг мэдэх үү? Мэдхгүй. Тэгтээ тийрдэг хаа. Тэр штэ. Тэгэхэд одоо би хүмүүс хэлвэл хүмүүс бүр энэ өндрмөө одоо яаж тэр мөнгийг гээд айгүй их юм бодно. Одоо бид нар цаг 20 минутны кино 5.7 тэрбумд болсон.
Тэгэхээр түрүү нөгөө мөнгөний тухай ярьсан шүү дээ тий. Яг би энэс хойш би мөнгөний юм минийх бас жоохон юм өөр болоод байгаа байхгүй юу. Яг дунд үедээ яах гэж ийм зарлагтай тий одоо байр маараа барьцаан тавьсан шүү дээ. Яах гэж ийм руу ингэж орж тий зүг зүгээр явж байгаа ийм бизнесээ ингэж бодлоо гэж би харамсчихсан байна. 2 жил нэлийн дараач үлээ тий. Тэгснээ одоо бол бүр харамсахгүй. Бүр үнэхээр энэ бол Монголд хэрэгтэй юм байна. Хүүе болно шүү дээ. Яа тийм хийчихье. Яаж хийж чад хийчихье гэж дайрч байгаа байхгүй. Тэгэхээр одоо бол манай нөхөр төр ч гэсэн ярьдаг байхгүй гоё хоттой хайрхан хөдөө нэг давхар ийм унтлагын өрөөтэй зочны хэсэгтэй зочны унтлагын өрөөтэй тэгээ гадаа террас нь том хашаатай тэн дотор аяг олон нохотой гэж байгаа байхгүй олон нохоо мортой тэгэл хоёлаа ингээд амьдрахад хоёлаа анхалтай гэж байгаа Америка хийчихлээ тэгээ ийм хэцүү одоо төслөөгийнхаа ард гарчих юм бол яагаад гэвэл хийж хүссэн юм а хийчлээ өмнө нь зөндөө гоё юмнуудаа ингээл зөндөө мөрөөдөл зөндөө гоё юмудаа биелүүллээ тий. Тэгэхээр одоо л зөвөр ингээд гоё минимал амьдрал гоё юм байна гэж бодож байгаа. Тэр Америк хийгүйсэн бол би тэгэхгүй. Тэгэхээр мөнгөний нөгөө үнцэн гэдэг хүний нас юу гэдэг те бүх юмнаас хамаарад ингээд өөр зорилго бол явцдаг юм шиг. За энэ хүн бол ингээд нэг амар том зорилготой амбицтай тэрэн дээр ингээд одоо тэдэн дээр бомбаар нэрж штэ тий. Одоо надад болохоор одоохондоо би тиймэрхүү юм ерөөсөө мэдэхгүй байгаа. Ер нь яг энэ амьдралтаа одоо яг юу хийх ёстой, ер нь яах ёстой, хаашаа явах ёстой, юу хийх ёстой тий. Тиймэрхүү нарийн ширээ юмнууд ерөөсөө толгоонд буухгүй байгаа. Ер нь бол ингээд нэг хөнөө маргаашаа гэд явж байгаа. Яг хөө тэр нөгөө хайгаалаагаал та ер нь бодоол байгаа. Тэгэхээр яг тиймэрхүү дүн мөн хэлэхэд бол юу байж магадгүй гэрийнхнаасаа асуух хэрэгтэй байхаа. Одоо тийш нэг юм юуны бас өөр мөрнүүд байдаг л байлгүй дээ. Тэдний тэгэл нэг дараад авчвал байж болно шүү дээ. Энд гэхдээ уус айл болгоно байдаг асуудал шүү дээ. Одоо тийм ипотек тийм. Ялангуяа нэг юм байрны ч гэдэг юм уу ипотек гэж тэр чинь нэг хэдэд дуусна мэддэхгүй. Гэхдээ нөгөө байнгын байдаг. Тэр чинь нөгөө хүнийг яа өвдөх хэрэггүй одоо юу энэ төр гэл хүмүүс яриад байдаг шүү дээ. Тэр дүнг нь одоо багцаалж би бас сүүлд тэр мэрийн асуугаагүй л дээ. Гэхдээ одоо хүмүүс ер нь ипотек байр хэдээр авдаг хэдэн жил төлж иж яд ингээд нэг тэр багцаад тэр авцал болгоод. Би тэгтээ хэлэхүү хүмүүс тэгтээ надад итгэдэггүй энэ зарим хүмүүс нааг юм залтай одоо ингээл нэг юм шуналтай гэж удаад идэг юм шиг байгаа. Би тэ амьдралдаа хизээч би тэдэн төгрөг олоод би тэгнэ гэж бодож байгаагүй шээ. Одоо би кино хийн тэ тэгэхэд нөгөө single ladies-ээс хойш нэгээс хойш ингээд нөгөө кино хийх мөнгөө ингээл өсөөл арай илүү чанартай юу хийх гээл тийм ингээл явсаар байгаа л яг хоо яг юу ковид үеэр бол яг тэр гоё явж ирсэн юу алдагдсан. Тэр нөгөө юун дээр шатсан гэсэн шүү дээ. Single ladies дээр. Биш ээ нөгөө улаан юу тийм. Улаан цэцэг дээр бол тийм. Тэр чинь нэг сар гараал байцсан гэсэн. Сар гараагүй шүү. 4-5 хоног. Тэгэхээр тэрнээс хойш би ингээд нөгөө юм зоригтой одоо Америк хийж чадах хүсэл айж байгаа хгүй хүмүүс намайг юу гэж худлаа хэлэх бол юу гэж хэлээд бид нарын энэ хитэн жилийн хөдөлмөрийг бодоолох бол гэж айдаг болчихж байгаа шүү дээ. Айдаг юм дахиад нэмэгдээд шүү дээ. Тэгээ яаж нэг тэрсэн нэг юм муу мэдээ нөгөө сайнаасаа хурдан тархдаг газгална. Ягаад ч юм магадгүй бас нөгөө талаар ингэж бодод байгаа. Муу мэдээг хүнд арай үнэн санагддаг баг. Яг л нөгөө муу учраас гэх юм. Одоо нэг юм тэр нэг эрэг юмыг болохоор ингээд нэг юм худлаа гэж боддог ч юм уу тий. Тэгээ тэнгуут чаа ингээд тэр чин хурдан яадаг хүмүүс ч нөгөө шүлтүргүү ингээд хүлээж авч магад одоо яад. Одоо нэг тэгж авах натаа хамтарч ажилласан юм ихтэй хуршаа ундраа ямар сони юм бэ? Би өөртөө ингээд них гоё хамтарч ажиллачаал тий. Яа юу фильмтэй гоё хамтарч ажиллаад ингэсэн чил миний таньдаг хүмүүс ундрмаа яасан мөнгөж өгсөн үү? Яаж ин хуралж гинөө? Яаж ин муухай ааштай байна уу гэж асуудах юм. Би тэгтээ яа гэд гайхаж байгаа байхгүй юу? Хинийч бодол надад тамаагүй заяа. Би шатлахгүй. Пумаг. Тийс пумаг гэдэг. Хамгийн гол нь би Америк маань те. Яна энэ олон бидний энэ гоё сэтгэлэр үүсдэг хин яаж устцах вэ? Угаасаа гэхдээ ер нь бол яг хоо яг тийм айц хэрвээ байгаа болвол өмнө бас тийм юмд өртсөн болвол угаасаа л болох байх. Хүмүүс сайн ямиг ингээд хүн өөрөө хэлэхгүй бол ерөөсөө олж харахгүй. Одоо юу гэдэг бид нар ингэж ажиллаж гин ингэж тэгж гин гэдэг те бүгдийг ингээ хэлээл ер нь бол тэгэл өөрийгөө бас ингээд ямар нэг юм гарахаас өмнө хамгаалах юм дээр хамгаалаад те битүү хууц гүлгнүүдээ гэдэг хэлэх газар нь хэлээд сошиал медиа дээр лайв маяг хийдэг ч юм уу. Тэгээ тараа үнэхээр бид нар тгийгээд бид нар донд тгээ явах хүн байхгүй.
нэгдүгээр тийм зав биднэрт үнэхээр байхгүй. Хүнд тайлбар тавиал ингэж хэлвэл яах вэ маах уу гэлтэй ингээл дараагийн төсөл гэл ингээ явж дээ. Тэгэхээр би ингээд ажил хийдэг хүн гэж байд юм байна. Гоё ярьдаг хүн гэж байд юм байна гэж боддоо шүү дээ. Тэгвэл яг нэг гоё ярьдаг хүмүүсээр ажиллаа юу яахгүй тулд одоо гусуулахгүй тулд бас тодорхой хэмжээ нөгөө хорхоо хүртэл юу гэдэг шиг ер нь бол ингээд хэл хүүгийг хилээд одоо энэ салаавчаа гаргадагсан ч дунд хуруугаа гаргадагсан ч ер нь гарах газраа гаргаад ер нь явсан дээрх ба. Америкийн хувьд бол бидний хувьд бол үнэхээр том челленж болж байна. Тийм. Гэхдээ бид нар хийхгүй бол өөр хин ч хийхгүй гэдэг би бол зоригтой байгаа шүү манайхаа. Хин ч хийж чадахгүй, амжихгүй. Хаалаа шүү. Тэр нь амжихгүй үгэнд оромжилж байгаа юм биш. Ингиж тууштай удаа явж чадахгүй хин ч хийж чадахгүй. Яг хөө тийм бол тийм Монголд яг нөгөө юмыг нөгөө олон талаас нь боддог хүн цөөхөн л байна л да. Яг нөгөө кино театрын суудлыг тоолол билетний мөнгөөр нь үржиждэг хүмүүс их байдаг. Тийм. Тэгэхээр чи бол яг одоо ингээ ажиллаа хийгээд ингээд яхаар бүр яг мэдэрч байгаа ч тээ. одоо тэр юу штэ театр тэр чинь яг тэр чинь талын авдаг лөө 50% кино театр. тий чинь тэрийг одоо хинч яг энэ тодорхой бодохгүй юмд одоо зарлаа ер нь яг ресторан дээр зүрж яг зарим хүмүүс нөгөө нэг гэрт одоо хийгээд тэдэн төгрөгөөр тийгээ ер нь энэ амар тэнэг жишээлтэй гэхдээ үнэхээр тэгж боддог хүмүүсээс байдаг. Би бол гэртээ 10,000 махавал гуйзаа ингээл энэ төрэй гээл тэгэхэд ч одоо тэнд ч одоо төрөөс мөрөөс гэдэг юм уу татвар нөгөө ажилчдын цалин юм уу гэл зөндөө юм тий төгчлөн тэр гэл түмэн юм авчих та тэр ингээд чамд манай тийзер ямар санагдсан? тийзер үү? Би бас тэрийг үзчихэд за энэ яг юу ер нь яах гэж байгаа юм бол айгүй сонирхолтой дундуур нь бас нэг тийм хойчин эртний одоо бөөмөгийн юмны элемент орцсон юм шиг ингээд харагдаж байна. Тэр нэг баг магтай нэг юм хүн ингээд гарч ирээд яг юу болох гэж байгаа юм бол надад бол тэр бас үзэтэй болох юм шиг санагдсан ер нь л тий. Чи одоо хэзээ нээлттэй энэ гэдэг вэ? Тэр нь нууцгаа юу? Тий, хоёр тийзер нэг трейлер байгаа. Трейлер дээр дугацаа тавигдах хэрэгтэй лөө. Трейлер дээр хугацаа тавигдана. Зүү. Шаана алан. Тийм. За ми. За. Шишүүд өөрөө бараг ярьчих юм шүү. За тэгээд би нөгөө барагшуун байнгууд юм аа. Тэгэхэд Vitos цэник брэнд манай өнөөдрийн контентыг дэмжиж хамтран ажиллалаа. Ингээд та бүхэндээ залуучуудыг дэмжиж байгаа. Залуучуудыг дэмжиж байгаа гэд. За ийшээ ингээд авчиж. Нэг сарын хүсээрээ. Аха. Мэдж байгаа гэж. Тийм, мэдж байгаа бүгдийг мэдж байгаа би. Та юу ч битгий яриа. Би бол яг нэмээд бүх зүйл дээр нэмээд би зүгээр үндэсний үйлдвэрлэгч гэдгийг тэр их чухал л да. За тэгээд манай бас их спешиал дугаар болж байна. Амигийн пен гээ Macron Morris амиг зориулж за амиг үзэлдэг. Чиний фэн торт юм уу юу юм? За чамд зориулж за Macaron and More гэдэг энэ яг нөгөө Монголд байдаг цорын ганц макарон кофе. Тийм төрөл бүрийн макароныг бүр янз бүрээр захиалж болно. Тэгээ чамд энийг бэлгэлсэн. Өө би шүү дээ. Энэ камерт харах уу? Тэг. Нара. Чи өөрийгөө макароноор хийсэн байх гэж боддоо. Амбиц. Би одоо энийг идэхэд хэцүү юм да. Яана. Жингэртэй цай аавь, хаврын тэрэтэй өдрүүд капучино ууя. Ацвэ гэсэн байна. Гайхалтай. Энэ бол амар genius юу байна. Тэгээд идэх юм дээр яцсан харамсалтай юм тий. Хой штэ. Одоо идэх гэхээр би нэг өөргөө нэг каннибалист нөгөө нэг юу яах га юу яриад байна. За үнэхээр баярлалаа амар гоё бэлэг байна. Энэ бас ер нь гэхдээ эднийд яаж байгаад бас дараа нөгөө хүн амьтанд найз майзынхаа төрсөд тэр нөгөө юу гэдэг чинь тэнэг зургийн стори дээр ч минь төрөгдөн шүү дээ тий. Тэхгүйгээр шууд тэнэг зургийн шууд ингээд торт болгоод аваачч өгөөд тий. Тэгэх юм бол тэгээд жинхэнэ дуус баларт тэрэлт. За тэгээд захиагаа унших. Ясаар захиагаа уншнаа. Захиагаа унших. За. Одоо чи үл би таны нөгөө 20 эдтэй үедээ бичсэн захиагч унших гэж байгаа шүү дээ тий. Чи ер нь ингэж одоо ирээдүйн өөрийгөө 50% та өөрийгөө гэж төсөлж байна уу? Ёстойгүй. Яг жоо ааш муутай байж магадгүй гэж бодсон юм. Гэхдээ яг өөрөөр надад нэг амар төсөөл орж ирдэг. Хэрэгтэй хүмүүс 50 гараад ирэхээр ингээд анзаараад тахаар нэг тийм ааштай болсон гэдэг шүү. Тэр одоо бас цэвэрч мөвшт юм шүү. Харин тийм л шүү. Одоо дунд насны хэмрэлд юу ч гэдэг л тийм юм бас. Тий. Хиг яг гэдэг тий. Хиг яг гэдэг хүмүүсийг хараад тахаар. За би уншиж. За та эхлэв. Болох юм нэрлэгч. За. Сайн байна уу 50 настай аами гой. Сайн сууж байна уу? Та зогссон ч болно доо.
Аль нь ч байсан энэ захиаг унших үеийн минь төргий. Өнөөдөр би 23 таа бөгөөд энэ нас маань хүүхэд болон том хүү хоёрын дундах ойлгомжгүй зураас шиг мэдрэгдэж энэ өөрчлөлт шилжилт дунд би бүрэн дасаж ойлгож амжаагүй байгаа тул 50 настай би гэдэг маань алс холын бүдэг бадаг зэрэглээ шиг санагдаж байна. Үнэ. Тий. Ер нь бол одоо ч нэг 23 ч нэг юм кид адуулт хоёрын дунд нэг кидуулт гэдэг тий. Яг нэг хуулийн юугаар бол одоо арх ухмах насанд хүрсэн энэ чинь нэг Тэгээ өөрийгөө том хүнгээ боддог болсон. Байвчиг. Тий, том биш байна. Болчиход байгаа. Том биш байна. Жохон ямар нөхцөлд байгааг шин мэдэхгүй тул элдвийн сайхан үг нэг л урсахгүй бололтой. Одоогийн өнцгөөс бодвол захих хэлэх магадгүй гуйх хідэн зүйл байж болох юм. 50 нас хүрлээ гээд чи хөгшин ухаалаг аль эсвэл бусдад ялангуяа залуучуудад амьдралын тухай элдв сургаал нам айлдах хэмжээний этгээд биш гэдгээ санаарай. Яна энэ бас надад ингээд дандаа санамж өгдөг байхгүй юу? Чи болоогүй байна. Томормоор үгэлмээр санагдаад байвал өөрөө ч нэгэн цагт тулчсан үл бүтэх этгээд байсан гэдгийг санаарай. Өнөөдөр би хаачгаа мэдэхгүй төөрөлдөж буйн адил чиний насан дээр ч хэвээр гагц хэлбэр нь л өөрчлөгдөх болов. Тэгэхээр өөртөө элдв цол гуншин шошго тэмдэг нааж хойш суулгүйгээр үргэлж суралцаж гайхаж тийрч эргцүүлж толгой тархиа сэрэг байлгаж үзээрэй хайрхаа. Тийм зөв шүү. Санал нийлж байна. Хэдий нас явах тусам бид гинтийн эсвэл өвчний улмаас хайртай хүмүүсээ алдаж оршуулгалд явах нь ихсгэн жамч гэлээ аль болох зөөлөн хандаасай. Хижээл насанд хүрсэн ч гэлээ гэр бүл найз нөхөд хайртай хүмүүс чинь урт наслаж хамт байх болтугай. Ямар гоё өрөөл вэ. Олон ч сайн эр 50 нас гараад эсвэл бүр 50 хүрлгүйгээр бурхан болцгоосон доо. Чамайг сайн эр гэх юм ч хаашаа юм. Гэхдээ эрүүл мэндэ бодож үзээрэй. Элдв өвчин микробоос холхон байгаад өгөөрөөдөө гэж ясаг үрхий. Нэрээ үнэнтэй. Тий, харин тий. Холхон байгаад өгөөрөөдөө яах вэ? Ямар байх нь өнөөдрийн надаас бас хамаарна л та. Гэхдээ чи бас нэг нухацтай бодчихгүй юу? Арай амьдрал үтсэн хүн байна да. Йоо. Наад яг л наад чинь 50 настай юм шиг. За бусдаарч тэгээд гайгүй бохоо нас намбаа бодож булаа явдалд орооцолдож онгоод орчихлгүй аятайхан амьдраараа амжилт хүсье. 2026-ны 3 сарын 20 Улаанбаатар бат. Амар хэлсэн байна. Тэгж ядарах. Өстой хэлсэн байна. Гэхдээ яг уусаа яг нөгөө нэг тиймэрхүү яг төсөөлөхөр уусаа өөр нэг одоо ингээрэ тэгэрэ ч тиймэрхүү батны нарийн ширээ юмнууд бол орж ирэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр уусаа яг одоо юу гэдэг эрүүл мэнд одоо гэр бүл одоо тиймэрхүү юм чинь ингээд нэг байвал тэгэл бусд нь бол уусаа тэгээд асуудал биш шүү дээ гэж бодсон юм. Тийм шүү дээ. Ямар хөөрхий өөргөрөөс өвөө мөвөө юм өгж тараагүй шүү дээ. Гэхдээ харин тэгээ би харин манай нэг нахцах 50 нас хүрчээ төрсөн өдөр дээр ч илүү нэг юм хэлжээсэн байхгүй. Намайг ч одоо байгаа вахт чинь 50 настай хүн гэхээр нэх хөгшин санагддаг гэж хэлсэн чинь би өөрөө ингээд 50 нас хүрсэн чинь надад ерөөсөө тийм 50 хүрсэн юм шиг мэдрэмж төрөхгүй ингээд нэг юм гэд байна гэд тэгжээс аахгүй. Тэгээ яг би нөгөө нэг мэдээж нөгөө ахмад хүн залуу хүн гэдэг нөгөө хооронд нь хүндэлж харцах юм бол байлгүй л явах вэ. Гэхдээ нөгөө нэг яг ерөнхий төвшин бол надад бүгд адилхан гэж бодож байгаа байхгүй. Нөгөө нэг одоо бүгдээ анх удаа амьдарч чинь гэдэг юм уу бүгдээ хинж одоо ийм тийм гэдэг шиг нөгөө нэг л тийм хүнд сургамжлах гал ингээд боловч нөхөр яг үндэ чинь өөрөө бас магадгүй илүү ч одоо гайхширцсан илүү ч одоо тийрцэн явж иж бас болно шүү дээ зарим талаараа. Тийм. Яг тэр хүн чинь томрох тусам тулж байгаа асуудал туулж байгаа юмнууд нь улам томроод идэг учраас тэгэл тэрэн дундаа ингээл. Тэг би болохоор сая чиний нэг уншсан чинь бас надад бодох юм бол байна. Нэр явандраад нэг тэгээд хэрэггүй юм байна өө энэ дөө гэдэг. Гэтэ надтай аюу санал нэг байна. Тэгэл нэг 50 гарчглаа гээл тэнгүүт шууд ингээл нөгөө нэг хөгшин болоод тий. Гол надад болох нь ингэж санагдаад байгаа юм. Би өнгөрсөн хүн гэдэг үг шууд хэлдэг болчиход байгаа байхгүй ингээд. Тэр бол надаа ингээд үгүй эсэргээрээ би хаана одоо 90 сар бол ингээд юм явж илаа гэхэд тэр 50 настай хүн гэдэг чинь амьдралын тэр туршлага одоо юу гэдэг тэр үзэж харсан юм гэдэг чинь илүү тийм зангарахтай бүр ингээд юм тий. Яг гол нь тэр залуу хүний тэр юугаа хадгалж чадах юм бол илүү гоё одоо юм тэр хүнээс гардаг ч юм уу ингээд. Одоо жишээ нь тэгэл одоо шууд хайж болохгүй. Тий. Одоо жишээ нь зохиолч мохиолч дээр ингээд ярихаар ингээд 50 нас мастайдаа ч юм уу амар зөвүүн юм биччихдэг, амар зөвүүн кино минь хийчихдэг ч юм уу тий.
өөрсдийнхөө тэр юуг насыг нөгөө сул тал гэхээс илүү давуу тал болгож хараад тэгээд сэтгэлгээ нь гоё нээлттэй байх юм бол Тий. Өөрийгөө хараа би хөгшөрцөө би одоо настай хүн гэж бодоод эхлэх юм бол 50 та хүмүүс ингэж яриад л тээ. Юу гинэ тийм үү гэл тээ уцаар ярих байна уу би одоо энэ хараа яг тэр нэг улаан байшингийн баруун тал зогсож байна гэх ингэж хэлдэг байхгүй юу. За миний цагийг одоо чи би энийг унших тийм машин тийм. За уушцай. За энэ бошоохон дуусчаад энэ юугаа идмээр яг урд ингээд өөр Эрдэнэ хотын Хүүхэлдэйн театрын жүжигчин 23 настай ундар маань минь сайн байна уу? Шинэ ажил шинэ хамт олон дунд чи өөрийнхөө дасан зогсоод явж байгаа гэж итгэж байна. Анхных нь мэдрэмж жаахан сандарсан догдолцсон тэр үед чинь одоо дурсамж болж үлдэж байгаа хаа. Найруулагчаас итгэж өгсөн шинэ жүжигүүдийн дүр дээрээ хичээж ажиллаарай. Маш том боломж. Гоё хамт олон дунд ажиллаж байгаад нь баяртай байна. Аав ээжтэйгээ хамт амьдарч бэлэн хоол ундтай эрхэж нялхраад сайхан байгаа биз? Энэ бол амьдралын хамгийн дулаахан, хамгийн үн цэнтэй үед нэг шүү. Цалингаараа өөртөө гоё зүйл авч хөдөлмөрийнхөө үр шимийг мэдрэх тэр мэдрэмж бас гайхалтай. Гэхдээ хамгийн чухал нь аав ээжтэй томоос том баярлж байгаарай. Чамайг юунд сатааруулахгүй, барихгүй, дуртай ажиллаа хийх боломж олгож, сэтгэл санаа, урам зориг, итгэл бүхнээрээ дэмжиж байгаа нь үнэхээр том бэлэг. Тэд чиний ирээдүйд хамгийн үн цэнтэй хөрөнгө оруулалтыг хийж байгаа хүмүүс шүү. Чи хайртай аав ээжтэйгээ дахиад ганцхан жил ингэж амьдрна. Түүний дараа чи өөрийн замаар өөр хотод өөр амьдралаар явна. Тэр үед чи энэ өдрүүдийг маш их санах болно. Тиймээс одоо л илүү их хэрэглээрээ, илүү их ярилцаарай. Хамтдаа хоол идэж, хамтдаа энийгээд жижигхэн мөч бүрийг алдалгүй хадгалж яваарай. Чи маш азтай. Хайртай шүү. Энэ тэгтээ сайн эвгүй орд юм байна тий. Яг ганцхан жил мэл одоо юу юм уу гэдгсэн ч аа. Гэхдээ тэгэл би нөгөө тустай гараа явцсан. Тэгээ хагж авч өртөгд тэгж нэг гэрт хамт амьдрах байх. Одоо ингээд бодохоор 50-д гарчаад тэр үеэ бодоод ингээд бичих гэхээр ямар гоё байсан бэ нэрээ. Хөөхөн ёстой нэр аав жерман ёстой бүр охиндоо ямар их боломж, ямар их хайр өгсөн бэ гэж боддоо шүү. Тэхийн тулд бас зөндөл хичээж ажиллаа л те гэл явсан байна гэж бодсон шүү. Яг сайн хамгийн хөрсөн хэсэг нь одоо юу гэдэг ганцхан жил ингэж байна мэн гэдэг юм уу. Тэгэл одоо тэр чин сонин бид нар ингээд нэг юмны араас ингээд нэг яарад ингээд байнгын ингээд нөгөө нэг юм дандаа мөнгөний асуудлууд ингээд байж дээ шүү дээ. Тэр юмнууд нь яг мэдээж тухайд чухал уу гэвэл чухал одоо юу гэдэг ажил төрөл одоо мөнгө төгрөгөд юу ч дээ. Тэгэхдээ яг тэрний хажуугараас нөгөө амар чухал юмнууд ингээд мэддэхгүйгээр ингээд алсраад ингээд тэгжсэн гинтхэн пак гэл энэ дээр яг нөгөө юу би тэр имэтгээ өссөн байхгүй юу. Тэгээ тэн дээр яг энтэй төстэй жоохон тийм харамслын ч гэдэг юм уу мэдрэмж байгаад идэг нь болох тэр манай эмээ амьдралынхаа сүүлийн жилүүд жоохон хараан муудаад ингээд нэг гэрээсээ гарч чадхаа байсан. Гэтэл яг тэр үе нь болохоор миний өсвөр настай давхцсан байхгүй юу. Тэгээ өсвөр насны хүүхэд яахт ингээд дандаа энэ тэрүүгээр тэнэл одоо PC-мээс тоглол тэр нэг ангийнхаа охин мохныг эргүүлээл тэр эсвэл одоо юу гэдэг нэг эмээгийн дэ гэр хороолт интернет байхгүй байлаа гэхэд ээж рүүгээ очиод юу гэдэг тэр нэг юм тийшээ юмнууд руу татагдж байж ах та одоо тэр бас нэг юм эмээгийнхаа сүүл үед нь жоохон тийм хань болох цуг одоо дурсамж бүтээх нөө боломжнуудаа жоохон алдсан юм шиг санагдаад байхгүй. Гэхдээ нөгөө яг нийтлээс би ингээд би өсвөр насны хүүхэд байсан. Одоо ингээд угаасаа бүгд тийм байдаг гэхэд яг тэрний чинь яг цаагаар болохоор ингээд уулнаад ч нэг 7 өнөخت нэг өдөр ч юм уу гадуур дагуулад алхаж малхдаг байсан бол ч юм уу тий. Таяг нь болоод явна шүү дээ. Тий. Одоо ингээд хөтлөл ингээд тий. Тэгээ уулын цаашаа өөрөө нөгөө хараа сайтай байхдаа ингээд энэ төрөөр явдаг гэсэн байхгүй. Тэгж жагаад хараа бод нэг мэдсэн чи ингээд нэг өдөр өөр явгууны замаар явж ин гэж бодсон чинь ингээд замын голоор алхаж ирсэн гэдэг тэгж байгаа. Тэгж нөгөө хараа муудсан гэдгийг мэдсэн гэх юм уу. Тий. Тэгээ тэнгуут чинь гэртээ ингээд нөгөө нэг тэр хашаанаас л ирнэ гарах юг болчихж байгаа тий. Тэгээ тэрнээс л би ээж мэжтээс хэрэлддэг байсан. Ингээд нөгөө нэг заримдаа би ингээд амралтын өдөр явдаг гэртээ эмээтэйгээ хоёлаа баймир гэдэг хоолунд хийгээд гой тухтаа тий ингээд гал малаа түлэл цовын мөв хийгээл зурагтаар одоо тэр солонгос кинонд гардаг ч юм яадаг. Зүгээр ингээд гой 50 баймир гэдэг зөхгүй. 5 өдөр хичээл ном юу юм энэ төрөл явж байгаа. Дугуул монгол энэ төрөл явж байгаа шүү дээ. Гэрийнхэн хүрээд ирчихээр би бүр тэр чинь одоо ээж аав хоёр дүү. Тэгээ тэр чинь нэг умгар байшинд орж ирэнгүүт хамаг хуц хунараа ишээ авч шидэл энийгээр талын нэг тараагаал тэнцээ манай хоёр чинь бужигнуулаад юу яаж байгаа шүү дээ. Тэгээ дөнгөт чинь яг нэг гэрт байх ямар ч нөгөө нөхцөлгүй болонгот нь би тэгээд за гарч одоо хаашаа чи яваа PC-мээс тоглолт юм яадаг. Зөрөө гарчдаг ус аахгүй ингээд нэг тийм ингээд нөгөө нэг яг өсвөр насны л байна тий. Харин тийм. Тэгэхэр чинь бас
Гэхдээ тэр ээжлэг юу гэсэн үг юм би чи амралтын өдөр би ээж дээр ирж чи дуугаа гэдэг юм. Тийм шүү дээ. Ээж дээ. Харин тэгээд нэг тиймэрхүү юмнууд болж байсан. Тэгэхээр ер нь одоо яамар ч яг бид нар Яг чиний энэ бол бас ингээл сонсож байгаа хүүхдүүдэд бас гоё сургамжлах байх гэж бодож байна. Чи тэр чиний буруу ч юм уу, буруу биш ч юм уу те. Зөвхөн хүүхдүүдэд яадаг ч гэсэн ер нь бас нэг эмээтэйгээ өссөн бол эмээтэйгээ бас нэг гоё цуг байх юм байна дөө гэдэг ч юм уу те. тэр одоо нэг юм бэлээ нэг гол нь одоо өнөөдөр бол жишээ нь үүний амар энгийн зүгээр байдаг л юм шиг юмнууд ингээд жишээ ингээд алан болчих дээрээ ингээд яг дараа нь бүр ингээд продуктод дурсагтаад тэр нь эвгүй тийм тэр чинь тэгээд их юм сонин гинтийн ч юм уу сонин Тэр захиагаа буцааж хийгээд за тэгээд манай энэ авдар болохоор цаг хугацааны хайц. тийм та энийг айтайхан шиг Хадгалаарай. гамтайхан хямгадаарай гэхгүй Тэгээд яаж ч 50 наснд нэг хөргөж өгөн ондоо чинь 23 наснд нь хөргөж өгнө гэдэг амжилттай. аха За өнөөдөр манай оролцогчд болж орж яваад баярлалаа. Стох гоё сэдвүүдийн тухай баярлалаа. Баярлаа. баярлаа асуулт Яа! за матч тэ одоо хамгийн амар нэг хаацсан заяа гэдэг Это чиний толгойн амтдаг үзээ та. Муугаа.